2023 оны одоо төсвийн төсөвт бас нэг зорилт тавьсан нь өөрөөр хэлбэл шинэ зэрэглэлийн бодлогоор тайлбарлаад байгаа тийм. А хотоос хөдөрөө гэдэг ийм бодлого байна. За энэ хүрээнд одоо хамгийн түрүүнд дэд бүтцийг шийдэж ийж одоо залуу боловсон хүчин хөдөө орон нутгийг шилжин суурьшна гэж үзэж байгаа тийм. А гэтэл одоо жишээлбэл танай аймагт Угтаал одоо цаашаага Цэлсүм гэдэг ийм төсвийг тавьсан хэрнээ одоо алтал зам нь одоо тавигдаагүй байна. Энэ бол олон жил яригдж байгаа. Өөрөөр хэлбэл 2020 оны сонгуулиас хойш яригдсан асуудал хэрнээ 2-3 жил гацаатай байна гэдэг ийм асуудал яригдж байна. Энэ төсөвт 2023 онд энэ төсөв тавигдсан байна уу? Угтаал Цэл замын 122.4 км зам дээр бол тодорхой хэмжээнд төсөв тавигдсан байна. Баг төсөв тавигдсан. А манай Төв аймгийн хувьд бол маш онцлогтой. Улаанбаатарыг тойрон оршиж байгаа. Улаанбаатарын иргэдийн одоо энэ өсөлт, тэлэлт бүх зүйл бол Төв аймаг дээр дарамт болж ирж байгаа. Тэгэхээр энийг бол мэдээж нэг Монгол улс юм чинь энийг бол эсэргүүцэх боломж авахгүй та. Тэгэхээр үүнийхээ дагаад одоо алтын авсан юм бол тэр авдранд нь буюу Төв аймаг руу одоо төсвийн нэлен тавьж өг гэдэг энэ саналыг бид нар засгийн газар тавьсны үндсэн дээр энэ Угтаалын зам, Хөшгийн хөндийн хөрөнгө оролт, Төв аймгийн эрчим хүчний 110 кВт-ын зам мам гэдэг ийм нго шугам гэдэг ийм зүйлүүд байгаа. Тэгэхээр энэ дээр бол яг нэг нүгэлхэд хангалттай биш байгаа. Тэгэхээр одоо юу гэдэг нь хүссэн хэмжээнд бол биш байгаа. Тэгэхээр одоо энэ төсөгийг дагаж орж ирж байгаа хуйлууд дээр ихэд жишээлх юм бол газрын тухай хууль орж ирж байгаа. Тэр нь Улаанбаатар хотод хүн хөдөө орон нутгаар очих юм бол тэнд нэг удаа үнгүй газар олгох нь ч юм уу. Эсвэл одоо бүр нэг зөрчилтэй харагдж байгаа зүйл нь болохоор хотын иргэн Төв аймагт яваад очиход тэнд нь худалдаад авах орон сууц тэдэнд нь өөх газар мазруул жишээл байхгүй байхгүй. Тэгэхээр ийм зөрчилтэй зүйлүүд л байгаа даа.